Чи ямар жилтэй вэ? Яг чинь. Өнөөдөр нөгөө бүтэн сар гарах байхгүй юу? Тэгэхээр яад. Үгүй, юу гэсэн үг юм, яад юм чи? Одоо тэр саранд одоо хүслээ шивнэ, ажил төрлөө даатгах нь мөнгө ч гуйж болно шүү дээ. Могойны зураг шеэрлсэн тэгвэл. Үгүй, могойны зураг шеэрлэн шүү дээ одоо. Би чи могойны зургийг шеэрлэн, мэлхийний зургийг шеэрлэн. Ер нь бол шеэрлэх юу байна гэхэд бүгдийг шеэрлэн шүү дээ. А? Тэгээд аз жаргалаа шеэрлэе гэж байна шүү дээ. За. Тэгээ ер нь бол амьдрал бол эерэг бодлоос эхэлдэг гэж байгаа байхгүй юу, найз. Аа. Тийм учраас өглөө босохдоо гоё эерэг юм бод заа юу. Өөрийгөө гоё манифест хий заа юу. Манифест зөв те? <laughs> Би бас буруу хэлж магадгүй шүү. Энэ подкаст үзэхээр бас гоё гоё үгнүүд сурах юм. Manifest, comfort zone-оос гар мар гэл те. Тэгээ утгыг нь ойлгож байгаа юм болно. Гэхдээ энэ чинь бас бодол модлоо цэгцлэх мэцлэх л юм шиг байгаа юм. Яг бүрэн дүүрэн ойлгохгүй байна. <laughs> За, болно доо. Үргэлжлэлийг Оригоос.